Түүхэндээ бол Хар талын Зэртаав гэж нэрлэгдсэн Аюурын шанд гэдэг ийм газар байна. За, энэ газрууд бол яг одоо тухайн үедээ энэ дээр бол застаа байгуул байсан. Гэр замилаатгуудтай, одоо гэрийн замилаатаг суурууд нь энэ хонхрууд ингээд харагдаж байна. За, тийшээ ингээд одоо нуувч окооны хуучин одоо сорви орууд нь байгаа. Энд бол нэг застав зэрэг одоо тэр чигээрээ одоо хаскын дээрэмчид хятуусан ийм түүхэн үйл явдал болсон ийм газар байгаамаа. Манаанд явсан гурван цэрэг хугацаа нь болоод Манаанаас ирээ гэрийнхээ хаалгаар орж ирэхэд одоо зөөлийн юм хөлтөнд таарсан. Зүдэн зураад харахад бүгдийг нь одоо оронд нь алаад, тэгээд зарим нь одоо толгойг нь тастаад хананы толгойноос нь чихээр нь зүүчихсэн тамалж, тэгээд нэг маш их цус үүтэнд нь тунцсан байсан учраас тэр гурван цэрэг бол шоконд ороод, тэгээд нэг нь хоёр нь хаскуудынхаа мөрөөр араас нь яваад хил дагуулад тэгээд араас нь өгцөж чадаагүй. Нэг нь одоо хойшоо Баян овооны пункт рүүгээ хил хүргэхээр яваад их хугацаа хожигдож ирсэн ийм үйл явдал болсон ийм газар байгаамаа.